Ажил сургууль эхлэх тарга цагт дараах өөрчлөлт орсон байна. Хотын дарганы цахирмжийн дагуу Улаанбаатар хотод үйл ажиллагаагаа явуулдаг бүх ихтэй сургуулийн хичээл өглөөний 7 цаг 40 минутанд эхэлнэ. Харин ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн эхлэх цагийг 8 цаг болохоор тогтсон байна. Улсын болоод нийслэлийн төр захиргааны бүх байгууллагын ажлын эхлэх цаг өглөөний 8 цаг 30 минут байхаар цагийн менежмент хийсэн байна. Ингэснээр нэг цагт бүгд ажил хичээлдээ явдаг давхурдалт арилж замын хөдөлгөөн хит төвлөрөлт буурна гэж тооцоолж байгаа. Манай Багтөөрөө дотор бүх томоохон ихтэй сургуулиуд байж байна. А дээрэс нь энэ Багтөөрөө дотор нэлийн ачаал авдаг энэ сургуулиуд бас эсгэрлгүүд ингээд байгаа. Тэгэхээр энэ бүхнийг зохицуулт хийх тул юм цагийн зүрх гаргаад ихтэй сургуулиуд 7:40-оос сургууль цэцэрлэгүүд 8 цагаас төрийн бүх байгууллагууд 8:30 минутаас юм ажил эхэлдэг шин цагийн өөрчлөлт чинь. За энэхүү хуваарийг 2015 оны 2-р сарын 16-ны өдрөөс буюу эрэх даваа гаргаж эхэлж мөрдөх ёстой. Түүнчлэн иргэдийн хамгийн их сонирхдаг асуудал бол улсын цэцэрлэгийн цагийн хуваар юм. Энэхүү асуудлыгч мөн цагийн өөрчлөлт хийх замаар шийдсэн байна. За цэцэрлэгийн тарах цаг эцэг эхчүүдийн ажиллаас тарах цаг яг давхцаж асуудал үүсгдэг байсан. За тэгвэл эрэх даваа гаргаж цэцэрлэгийн хүүхдүүдийн тарах цаг 18 цаг болж хойшлсныг хэлэхэд таатай байна. Харин илүү цагаар ажиллаж байгаа багш нарын тухайд цалин хөлсийн илүү цагийн мөнгө олгох замаар асуудлыг шийдэхэр болсон байна. Цэцэрлэгийн хүүхдүүд бол 18 цаг хүртэл одоо эцэг эхчүүд нь хүлээлгэж өгөөч гэсэн байдлаар асуудлыг зохицуулж байна. За 18 цаг гэдэг нь бас нэг хөдөлмөрийн үйл заснаар 8 цагаас хэтэрх асуудал үүсэж байгаа учраас хөдөлмөрийн одоо яг одоо хөдөлмөрийн гэрээ байгуулж байгаа, үр дүнгийн гэрээнүүд байгуулж байгаа. Энэ гэрээнийхээ өрөөнд илүү цагийн одоо хөлс урамшуулын олох замаар цэцэрлэгийн багш нарын асуудлыг шийдээд тэгээд эцэг эхчүүдэд бас цэцэрлэгийн багш нарт нь хөндлөлгөөр асуудлыг шийдэх энэ гарц гаргалгаарыг ажил явьж байгаа. Нийслэл суралцаж байгаа 160 мянга орчим оюутны ихэнх нь нийтийн тээврээр зорчдог. Тэгвэл өглөөний 7 цаг 40 минут гэхэд эхлэх хичээлд оюутнуудыг хоцроохгүй зөөх үүргийг нийтийн тээврийн хүлээж байгаа юм. Одоогийн байдлаар нийтийн тээврийн ихний автобус 6 цаг 40 минутанд шугамд гардаг байна. Одоо өглөө явж байгаа автобусны хүрэлцээ хэр байгааг эрэх 7 хоногт хараад за шаардлагатай гэж үзвэл өглөө шугамд явж байгаа автобусны тог нэмэгдүүлж болно гээ. Ийхүү дээр дурдсан ясаар нийслэлд үйл ажиллагаагаа явуулдаг төрийн байгууллагууд болоод ихтэй сургууль улсын цэцэрлэгүүд өөрчлөгдсөн хуваарийг эрэх 7 хоногоос мөрдөх ёстой.